Сайн байна уу? Би нүүрээ будсан. Сайн байцгаана уу, бүгдэнд нь энэ өдрийн мэндийг хүргэе. Чоёнсон байна. За, тэгээд Чоёнсон байна гээд хэлэхээр энэ бол яалтч захиалсан хувцасны влог байдаг. Воо! Энэ хэдэн сарын өмнөөс захиалсан хувцасны влогоо оруулаад, тэгээд влог маань аягүй их хандалттай байсан. Тэрээс нь аягүй олон хүнд таалагдсан учраас ингээ хоёр дахь удаагийн захиалсан хувцаснаа танилцуулах влогоо хийхэд бэлэн болсон байна. Царараа. Яа, би бүр өөрөө аймар баяртай байна. За, тэгээ өмнөх влогийн линкийг доор тавьчихъя. Тэгээ сонирхвол ороорой, энэ орж үзээрэй. Тэгээд өмнөх влог дээр бол аймар гоё гоё ер нь бол нөгөө зуны хувцаснууд гэх юм уу танилцуулж ирсэн шүү дээ. Нөгөө нэг одоо санаж байгаа бол ягаан үстэйгээр танилцуулах хийж байсан. За, тэгээд энэ удаад болохоор өвөл болж байгаа. Тэгээ ер нь хүйтэрч байгаа. Тэгээ дээрээс нь Christmas төгссөн байгаа. Тийм учраас ер нь бол улаан цагаан өнгийн хувцаснуудыг хослуулж авсан байгаа. За, тэгээ эхний шууд хувцасны танилцуулганд оръё тий. За, тэгэхээр тарараа. Энэ дээрээс би энэ удаад нөгөө нэг яг ийм look өөртөө бүрдүүлье гэж бодсон за юу. Өмнө өмсөж байгаагүй тийм хувцаснуудаа өмсөж үзье гэж бодсон байхгүй юу? За, тэгээ эхний. Яа, энэ бүр яг Christmas-ийн бас. За, ийм dress аа за юу. Би өмсөж харуулна. Тийм. Тэгээд материалыг харуулъя гэх юм бол хоёр тул бол материал харагдах юм уу? Нэг иймэрхүү материалтай төсөөлөгдөж байна уу? За. Таны улаан дresсэн дээр болохоор энэ гутал. Яа, би энэ гутланд өөр аймар хайр зарлж байгаа. Цанцаран. Бүр хайраас тийм. За, би одоо өмсөөд ирье. Тэгэхээр өмсөхөөр бас ямар харагдах юм бэ те? За, ийм байна. Энэ удаад болохоор ингээд үнийн дүнгийг бичээд Монгол мөнгөөр шилжүүлээд тавьчих гэх юм бол бас Японд нэг иймэрхүү үнэтэй байдаг юм байна гэдэг тиймэрхүү одоо байдлаар мэдэж авбал бол бас нэг сонин байх юм болов уу гэж бодоод яг тэгж хий гэж бодсон. Парикнаас эхэлсэн. Танилцуулъя. Парика захиалж авсан. Мэдээж нэг цагаан болон улаан хар өнгийн хувцаснууд захиалсан болохоор би энэ удаад улаан, тэгээд ийм хөөрхөн чоологтой парик захиалъя гэж бодсон. Тэгээд энэ одоо анзаарч байгаа энэ piercing охидод аймар piercing зүгээ яваад байхаар би бас piercingтэй болъё гэж бодоод. Гэтэ энэ болохоор зүгээр юм шүү за юу. Ийм шууд угалдаг гэх юм уу, тэгээс миний энэ цоорхон морхон биш. Би ерөөсөө piercing хэлэхээс жоохон айдаг. Нэг ингээ ичээр яг л piercing шаардж байна. Мм. Аа, тийм аа тийм. За, энийг бас захиалж авсан. За, энэ хоёр ширхэг ирсэн, нэг нь арай жижигхэн ирсэн. Тийм, тэгээд би ер нь хамар дээрээ л нэг piercingтэй Монгол татсан piercing байсан. Даанч нөө цоолсосны дараа идэхгүй байсараа бүр битүүрээд над ёо. Би ер нь чихмэхэд тоолохоор аюу идэгдэггүй, аягүй удаан идэгдэг. Тэгээд өөрөө бас жоохон харшил маршилтай, тэр нь жоохон хэцүү. За, энэ дрэсний хувьд болохоор нэг тийм хам хилэн материалтай. Тэгээд ийм улаан хүрэнгийн dress байгаа. Тэгээд энэ piercing болохоор аягүй хямдхан, энэ чинь 59 мэтлэн 2100 ч юм уу. Тэ тэр хавьцаа юм шиг байна. Тэгээ бас тийм нэр сормуус захиалсан. Хамаг юмаа л ер нь захиалчт юм лөө. Ер нь бол нөгөө нэг ингээд би нэг ингэж харагдмаар байна даа гэж бодох юм бол тэр юм захиалчдаг. За, тэгээ босоо харуулъя. Энэ dress. Би гутлаа юм бэ? Тайлж аваад харуулчих. Энэ үсгийн нэг 9 см лөө 9.5 лөө тийм см за. Тэгээд ийм урт түрүүтэй цан гутал. Би бүр ийм урт түрүүтэй цан гуталтай болъё гэж бодсоор байгаад сая авсан за. Тэгээд энэний материал нэг ийм одоо харж байгаа нэг ийм дундуур нэг юм судал гүйцэн байгаа. Би бүр зорж зорж ийм судалтай юм шиг нэг ийм энэ авсан за юу. Өөр материал нь болохоор нэг ийм шууд нэлэвхүүдийн ийм судалгүй цагаан материалууд нь болохоор жоохон хямдхан харагдаад байсан байхгүй. Яг адилхан үнэтэй ирнэ ингээд материал нь харангуут ингээд жоохон хямдхан харагдаад. Тэгээ би бүр энийг бүр зөндөө яг ийм материалтай л цагаан гутлаа авна гэж би бүр зөндөө хайсан за юу. Тэгээ хайж хайж байгаад тэгээ сүүлдээ бүр ингээд за олдохгүй юм байна гэж бодож байсан чинь гэнэт гараад ирдий. Тэгээ би энийг авсаар. Хайр бас. Тэгээд энэ улаан дресэн дээр энэ урт түрүүтэй цагаан гутал. Одоо ахиад нэг босчих уу? Ахиад босч харал. Би харин аягүй олон байдлаар туршиж үзлээ. Яавал би ингээд босоогоороо харагдаад гарах нь уу гэд. Тэгсэн чинь ерөөсөө болохгүй байна. Тийм учраас би ингэж ойртож холдож хувцаа харуулъя гэж бодлоо доо.. Pinterest-эн дээр би нэг ийм belt авсан за, ийм одоо жоохон доошлуулчих. За ийм. Энийг яагаад авсан бэ гэхээр би уул нь энэ дрессийг айгүй нэг тийм богинохон ирж магадгүй. Тэгээ хэрвээ богинохон ирчих юм бол доогоор нь ингээд энэ хоёр хөлөндөө ингээд зүгчл аймар тийм секси харагдах юм гэж бодсон. Тэгээ энэ заяа ийм бэл. Тэгээ би юу н задлаагүй нэг нь харуул. Би нэг нь задлсан. Энд задлаагүй нэг нэг ингэж ирдэг юм байлээ. Тэгээд ингээд ар талдаа ингээд юутай резинтэй учраас нэг бүдүүн мүдүүн байсан ч хамаагүй тэгээ таарах юм билээ. Өөрөө тааруулаад резинээрээ чангалж суллаад тэгээд тааруулах гэсэн юм. Тэгээ ийм бэлттэй болсон. Энд аймар зөв харагдаж байгаа сте. Энийг гэхдээ би арай өөр юм дээр дахиад ашиглана. Энэ дээр дрессэн дээр маань би яг хэрэггүй шаардлагагүй санагдсан. Тэгээ энэ дээр заяа би ийм цагаан сүйт байсан. Вау. Яг гутлынхаа материалтай адилхан. Тэгээд ингэж мөрдөг. Аа, яг чадна. Араас нэг юм цогц. Яг гутлынхаа материалтай адилхан маа. Ийм гялгаар. Тэгээ ингэж look бүрдүүлсэн эхний look нь зэ. Тэгээ дараачих. Дараагийнх нь. Энэ хувцсыг би бас аль ирэхээс өмнө бараг ирээл эхний захиалга хийсний дараа бодсон байсан. Би нэг ийм хувцастай болъё доо, нэг ийм гуталтай болъё доо гэж бодсон байж байгаад бодож бодож байгаа. Тэгээд сайхан авсан. Энэ бас нэг дресс авсан. Би аягүй их дресс аягүй их жишээ зүгээр хоёр дресс захиалсан байхгүй. Энэ болохоор ийм Япон хэм маягийн дресс. Япончууд дресс. Оо. За өмсөө харуулъя. Тэгээд энэ дээр хар өнгийн оймс, цагаан өнгийн оймс, тэгээд ийм өвлийн ийм за одоогоор гутал маань. За энэ удаагийн гутал болохоор би ихтэй энэний нэрийг мэдэхгүй л дээ. Тусдаа нэртэй л та тий. Мэддэг хүмүүс л доор бичээд өгөөрэй. Ийм гутал. Ийм бичээ. Ийм бандгаар нэг согтод аймар өмсөлсөн шүү дээ. Ийм бандгаар. За ийм гутал заяа. За. Тэгээ саяны дresсэн дээр өмсөж байгаа. Би нэрээ энэ улаан дresсэн дээр ийм пант авсан мартсан шүү дээ. Энэ мартсан шүү дээ. Яаж мартчихаж байна? Энэ би та энд зүүж ямар харагдах вэ? Би энэ чоолхийг жоохон хавчмаар байгаа байхгүй юу? Тэгэхгүй болохоор ингэж жоохон мурдаар орж ирээд төвөгтэй юм. Өөрийнхөө нөгөө нэг саваагууд ч хайчилсан чоолхий арай хийж мургуулж ах чудад тарикны чоолхоос алзаад баймааргүй л ах юм. Хэн ч Чанда. Ааш. Зүгэж хараа. Ингээд зүчгээр аймар дебил харагдаж байна тийм. За уучлаарай, энэ юу байх хэрэгтэй шүү. Ардаа байх хэрэгтэй юм. Энийг мартчих. Дахиад танилцуулчихъя за. Нэг яг март. Сая шүгэн онгойлгол харлаа. Араас гэж жоо сууч. За. Ингэж чадахгүй. За. Ямар ч тааж энэ байгаа шүү за. Нэг юм ч гэсэн март. Март. Үн болоод байгаа. За. За, сайн танилцуулсан. Таны харуулсан хувцаснууд өмсөд. Айгуу загварлаг. Тэгээ хямдхан. Гол нь хямдхан. Тэгээд сонголт өргөнтэй сайт л та. За. Энэ дресс. Тэгээд гутал маань болохоор энэ. Тэгээ ийм хар юмс өмстэй. Эхлээд хар юмс өмсчлөө. Тийм. Тэгээ би энэ дээр нэг хоёр хөлөө ингэж нэг майжлах жагаад нэг юм сонин юм юу хаагуул юм шиг нэг байдлаа зураг авах аймар хөөрхөн харагдах санагдаад байна шүү дээ. Энэ палаажин дээр зориулаад энэ хувцас авсан юм. Энэ яасаа гэхээр тэр аймар гоё. Энэ л нэг мөрдөн. Хөөрхөн аа. Илбэтэй санагдаад. Хувцас. За. Энд харуулъя. За энэ дресс. Энэ дээр нэг аймар Японд дээрээс бас ийм нэг хараа нэг юм Японы нэг тийм сургууль Монгол дээрээс шиг. Тэгээ би бүр ийм dress бүр авъя гэж бодсоор аваад авсан. Тийм хуучны тийм юу гэдэг юм бэ? Тийм юу гэдэг юм бэ, нэг тийм хуучны, тэгээд нэг юм хөөрхөн нэг үнсгэлжингүүд яг үнсгэлжсэн шиг заяа. Энэ дээр тэрс ингээ авчвал цэвэрхэн маас юм. Түрүү авчдаг гэж. Автомж дахиад би босчих. Тийм юм. Угаасаа нэг тийм юм хуучны юм dress нэг гоё юм шиг санагдаад. Тэгээд ийм захиалж утсан. За, би одоо оймсоо солиод харуулъя зэ. Цагаан өмс. Цагаан өмс харуулъя зэ. Цагаан өмс харуулъя. Тэгээд би нэр ийм цацаг, энэ ийм хөөрхөн юм цацагтай цагаан өмс байгаа байхгүй. Би ийм цацагтай цагаан өмс өмссөн чинь надад яг нэг тийм нэгдүгээр ангид цагаан плай цагаан цацагтай өмс өмсдөг штэ. Яг тэр маань санаанд орсон. Цагаан өмс ингэж харагдав. Цаанаас хөөрхөн байна. За, одоо гурван өмс захиалсан байгаа. Хар цагаан, тэгээд ийм ноосон өмс захиалсан. Яг бол одоо хүйтэрж байгаа шилбэрийн ингэ нүцгэн аваад иж болохгүй. Энийг нас өмсөөд харуулчих за. Гоё дулаан харагдаж байгаа юм. Одоо энийг авсан ч одоо дээгүүр нэг зузаахан зузаандаа өмсчүүд ер нь дарахгүй. Гайгүй. Дарш. За. Тэгээ хамгийн хөөрхөн нь шүү дээ. Би ч нам нөө Shein-ээс захиалах гэдэг штэ. Тэгээд би ингээд хувцснууд маань ирсэн. Тэгээ би ингээд задалж үзээд за ийм хувцснууд ирсэн юм байна энэ гээл тэгээд байж байсан. Тэгсэн чинь дахиад нэг хоногийн дараа ч лээ 2 хоногийн дараа надад дахиад нэг юм шууд ирсэн байхгүй юу. Тэгсэн чинь яасан бэ гэсэн чинь аймар хөөрхөн, за миний нөгөө нэг захиалгаас нэг эм дутчихсан байсан юм байна. Би тэгээ тэрийг өөрөө ч мдээгүй зэ бараг. Тэгсэн чинь ингээ араас ингээ хөөрхөн явуулсан за. Хөөрхөн ба би энэ юм би нэрээ бас зүгээр юм шиг. Энэ яасан юм вэ гэхээр одоо чи ер нь чих мэхээ нэмж цоолоход болчихсон юм биш үү? Энэ чи ер нь амар болчихсон юм биш үү? Энэ ийм юм зэ. Тэгэнгүүтлээ Оо. Окей, яра. Яг чихээ цоолсон юм шиг харагдаад юм л та. Нэг ингэж. Ингэж харагдав. За, энэ харагдсан. Би юу авахгүй юу? Төмөрний харшилтай шар авахгүй юу? Тэгээд энэ хэдий гоё эм зүүмээр байгаа бид нар ингээд надад харшилна. Тийм учраас зүгээр зураг авахлахтай ч юм уу зүгээр нэг удаан зүүхгүйгээр зүүвэл гоё. Энэ бас юм. Энэ бас Тэгээд гоё төмөр мөрний харшилгүй охидод байвал ийм юм юмнууд зөндөө л байдаг болчих. Би хаана? Би чи ийм зузаан чихтэй болсон юм. Болсон уу? Манз нэг юм нүхэн жоохон жижиг юм байна. Нэг ингэж. За. Бас нэг гоё шилэн трико захиалсан зэ. За, энийг өмсөж харуулъя. Энэ угаасаа надад байсан dress байхгүй. Тэгээд одоо энэ авсан шилэн триког би ерөөсөө гадуур дотор бол өмсөхгүй, зүгээр ер нь эмэгтэй хүнд бас нэг иймэрхүү гоё юм гоё хувцснууд байвал зүгээр юм болов уу гэж захиалсан шүү. За. Би. За, ингээд юм хум мартаагүй бол дуусчлаа. Авсан хувцснууд маань. Ерөнхийдөө бол энэ удаад би ихтэй хоёр төрлийн dress, хоёр төрлийн гутал, тэгээд тэд нар дээр хэрэглэгдэх жижиг сажиг зүйлүүдээ авсан байхгүй юу? Нөгөө look бүрдүүлж захиалсан юм л да. Угаасаа нэг шууд улаан плаж гутлаа улаан ус хайгаал цагаан гутлаа хайгаан гутлаа шууд цагаан зүүн хайгаад ч юм уу ингэж авсан. Тэгээд нийтдээ нэг сая нийтдээ нийлээд нэг захиалгын ихээр олон юу болдог байхгүй. Манай чинь нэг 20 мянган yen болсон юм аа. Тэгээд 20 мянган yen болонгуутлаа нөгөө нэг купон гэж байдаг байхгүй хямдруулцдаг. Тэгээд тэрийг ашиглаад нэг 16 мянган йенээр худалдан авалт хийсэн. Тэгээд нэг ойролцоогоор Монгол мөнгөөр нэг 500 мянга арай хүрээгүй байхаа. Тийм мөнгө нүмер ийм зүйлүүдийг авсан. Би угаасаа нэг аймар үнэтэй хувцас авъя гэж юусоо боддоггүй. Тэгээд угаасаа ингээд айгүй загварлаг. Тэгээд боломжийн үнэтэй байвал надад айгүй тухтай санагддаг. Тэгээд дахин дахин ингэж солиод өөр өөр өнгөөр өөр өөр загвараар өөрийгөө бас харвал аймар гоё юм болов уу гэж бодсон. Тэгээд үсээ хавчсан чинь бас нэг юм зэрэгч шин. Энд энэ дээр хавчвал бас хөөрхөн юм тий. Чоологтой бас дажгүй л байсан. Элний задаад тавьж үзье да. Тийм. Тэгээд энэ удаагийн хувцсны vlog маань энэ хүрээд өндөрлөж байна. Тэгээд Twins YouTube channel-аа subscribe хийж, like, дарж, share хийхээ мартаваа. Бүгдэнд нь хайртай шүү. Дараагийн хувцсны захиалгын vlog-оор уулзъя. Тэгээд одоо ер нь нэг хувцсны захиалга болоод төхөөрөмжийн захиалгуудыг төлөвлөгөөний дагуу хийгээ явна. Тэр болгон дээр ингээ гоё гоё vlog оруулаад арай өөр өнгө төрхөөр, арай өөрөөр өөрийгөө ингээд хараад явна. Тэгээд сэтгэл хангалуун сайхан өдөр байлаа. Тэгээ би энэ гутлаа нэг жоохон дутуу харуулсан юм санагдаад байна. Инста хөөрхөн. Бараг тэврэх гээд байгаа юм байна шин. Гадуур өмсөөгүй юм чинь жоохон тэвэрч. Ерөөсөө гадуур өмсөөгүй. Шууд ирээл тэгээд байж байгаа. Энэ юу гутлнууд дандаа 36 хажмаар ярьмаар би өөрөө 163 өндөр маань. Тэгээ Бинжин маань 100 гинэ. Бинжин маань одоо 57 байна. Энэ тэгээд плажнуудынхаа нарийцмарын хувьд S size-ын нарийцмаартай. Тэгээд гутал нь 36. Өө тэгээд энэ бөгжрүүд танилцуулах мартчихсан юм гоё. Аа тийм хэлсэн шүү дээ. За. Юм бэлээ тэгээд өөр тань да. Дараагийн vlog оор уулзъя, баяртай. Баяртай шүү..